Та дунд сургуульд байхдаа химийн хичээл дээр Ж.Ж. Томпсоны атомын үзэмтэй талхан загвар гэж сонсож байсан уу? Өчүүхэн жижиг атомын бүтцийн хэлбэрээр төсөөлөхөд энэ хөвсгөр үзэмтэй талх үнэхээр тус болсон гэмээр. Гэхдээ энэ загвар Резерфорд болон бусад эрдэмтдийн туршилт судалгаагаар хожим үгүйсгдсэн байдаг. Ийм уутгүй зарагддаг байсан атар талхыг хараад зарим хүнээ дурсамж сэтрэх байхаа. Хүн төрөлхтний түүхийн өөр цаг хугацаанд талх маш чухал үүрэг үүсгэсээр иржээ. Энэ удаад хамтдаа талхыг хийдэг, бүтээдэг арга ухаантай танилцахыг хичээцгээе. Эхлэхээс өмнө дарах ёстой юмнуудаа дараад бичлэгээ үргэлжлүүлцгээе. Талхны тухай түүх сонирхолтой сэдв мэт сонсогдохгүй байж магадгүй. Учир нь талх бидний хажууд үргэлж байсаар ирсэн. Гэхдээ талх бидний мэдих соёл иргэншлийн үндэс байж болох өгөөд талх хийх үйлдэл хүмүүсийг олон мянган жилийн турш нэгтгэсээр иржээ. Месопотамоос эхлээд Тиктокийн 90 үеийг хүртэл. Тиймээс л энэ түүх чухал юм. Бид талхыг хэн яг зохиосыг мэдэхгүй. Гэхдээ Европоос Австрали хүртэл хүмүүс дор хаяж 32 мянган жилийн өмнө үр тариа нунтглаж байсныг нотлохоо бий. Тэгэхээр анхныхын хинч байлаа гэсэн тэр хүн Фред Флинстонта ижил загвар машин жолооддог байсан баха. Мөн хүн төрөлхтөн нь үр тариа нунтгалахаас талх хийх рүү хизээ шилжсэнийг яг таг мэдэхгүй. Гэхдээ бид эпипалеолитын үе буюу ойролцоогоор 14 мянган жилийн өмнө ингэж байсныг мэднэ. Хамгийн эртний гэгдэх талх үйлдвэрлэгчд бол Левантын Нетүфийн нийгмийн байгууллага байв. Тэд зэрлэг ургуулын үндэс, зэрлэг Улаанбуудаа, зэрлэг арва ашиглан Пита маягийн хавтгад алх хийдэг байжээ. Натопийнх нь өөрсдийн цаг үедээ хамаагүй дэвшилтэд байсан. Тэд 10,000 жилийн өмнө талхыг нунтгалсан үр тариаг устдаа хольж дараа нь халуун чулуун дээр тавиад халуун үнсээр дарж хийдэг байв. Энэ нь хүмүүс Тэгэр Евфрат голын хөндөд орчин үеийн Улаанбуудааг анх удаа гаршуулж эхэлж байсан үедээ яг таарч байна. Удаан хугацааны турш хөдөө аж ахуйн хөгжил талхыг бүтээсэн гэж үздэг байсан бол одоо талх бүтээхэн хөдөө аж ахуй хөгжүүлсэн байх магадлал өндөр харагдаж байна. За тэгэхээр талх бол том асуудал, гэхдээ ингэтэл ихэрхэх шаардлагатай юу? Улаанбуудаа гаршуулах нь Месопотамоос дэлхийд даяар тархаж үүний хамт соёл иргэншилж тарах уу? Манай эртний өмнөх 9,000 он гэх Турк Европт талх идэж байсан нотлохоо бий. Харин манай эртний өмнөх 8,000 он гэгт Египчүүд орчин үеийн Мексикт ортолото төстөө эсгээгүй талх хийж байв. Энэ Гизагийн пирамид дотор Тако Белл байсан байж болох гэсэн онолд итгэмээр санагдуулж байгаа. Хожим нь Египчүүд Улаанбуудаа зурмыг эсгэхэд хий үүсч хавтгай талхыг бөөрөнхий талх болгодгийг мэдснээр талх нь илүү хөнгөн зэвсгэр болжээ. Египчүүд талхыг маш их хайрладаг байсан тул Пиауны хамт мөнгөний оронд буюу манай эртний өмнөх 1-р мянган үед Зоос руу шилжих хүртэл ашиглаж байв. Тэд мөн талх шарх зуухыг анхлан бүтээгчтэй нэг байлаа. Үүнтэй холбоотойгоор Инд мөрнийг хөндөй хүмүүс орчин үеийн Инд гэх Пакистан нутагт 5,000 жилийн өмнөөс босоо шавар зууханд заримдаа тандор гэж дууддаг талх хийдэг байжээ. Энэ босоо зуух өнөөдөр ч хэрэглэгдсээр байгаа бөгөөд хажуугаас алдаг зуухны адил дээд талдаа яндагийн нөхтөө бөгөөд 482 Цельсиус хүртэл халах чадвартай. Грекчүүд талх барих зуухнаас салбар шинжлэгч байсан бөгөөд хүмүүрээ мэдэх урдчлан халааж болох хаалхтаа бие даасан зуухны загварыг анх санаачилсан соёл иргэншил байв. Үүнийг тэд патентчилсан бол яах байсан болоо? Төсөөлдөө та нийтийн хоолны газар хоолоо авч ирээд тавхтаа хамт идэж байна гэд Европт модон сав суулга 15 дугаар зуунаас л гарсан. Тиймээс дундад зуунд ширээний үйлчлэгэнд тренчер гэдэг зүйл багтдаг. Тренчер гэдэг бол том хуучин талх ойролцоогоор 15-ыг харьцах нь 10 см хэмжээтэй. Энэ шингээгч тавг эсвэл аяг болж ашигладаг байсан бөгөөд хоолоо идэж дуусаад тренчерээ идэх эсвэл хашааны банкартаа хаяад өгчдөг байсан. Ямар ч байсан аяг тавг уугах шаардлагагүй, ямар ч овоолсон бохор аяг тавггүй. Дундад зуунд Улаанбуудаагаар хийсэн цагаан талх сайн чанарх гэж тооцогддог байв. Гэхдээ өнөөдрийн адил ихэнх хүн баян биш байсан тул ердийн жойоос эсвэл хөх тариагаар хийсэн хар талх иддэг байжээ. Үүнийг заримдаа хүрэн самар, сэвг, зарам, царсны жимс, будаа эсвэл бандуу нэмж баг зэрэг амт оруулдаг байв. Маслын буюу хөх тариа Улаанбуудаан урлагийг хольж хийсэн талх бас төгөөмөл байсан. Энэ нь бол царсны жимс сонголттой. Аж үйлдвэржилтийн хувьсгал ерөнхийдөө 1760-аас 1840 онуудад болсон гэж үздэгч талхны бизнес 20-р зууны ихэнх үе хүртэл жинхэнэ хурдан аваагүй. Жишээ нь 1912 онд Америкийн зохион бүтээгч Отто Фредерик Робертер талх хэрчих машины анхны загварыг бүтээсэн. Үүнтэй холбоотойгоор бид ямар нэгэн зүйлийг хэрчсэн талхнаас хойш хамгийн агуу үтээд гэж хэлэх болсон.
Энэ хэрхэн хүний бүтээсэн инновацуудад тавигдах шалгуур болтлоо яригдах болсон бэ гэвэл 1928 онд Ороведер 16 жил зарцуулсан бүтээлээ ашиглаж Чиликот Бэкинг компани хэрцэн талхыг анхудаа зарж эхэлжээ. Тэд талхыг уулж эхэлсэн соших талхны салбар хамгийн том алхам гэсэн уриатаагаар сурталчилжээ. Дараа нь өөр компаниуд хэрцэн талхнаас хойш хамгийн агуу зүйл гэж өөрсдөө бүтээгдэхүүнөө сурчлах гэж оролддог байв. Энэ хиллийг тархаж 1952 онд инээдмийн жүжигчин Ирээд Скелтон телевизийг хамгаалж байхдаа хэрцэн талхаас хойш хамгийн агуу зүйл гэж алдаршуулжээ. Талх бүтээгдэхүүн болж 1930 онд жинхэнэ тесрэлт хийсэн бөгөөд Твинкисийг бүтээгч Continental Baking компани Wonder Bread урдчилсан хэрцэн ховлорыг гаргасан. Сонирхолтой нь Wonder Bread Twinkies хоёулаа 1930 онд гарсан. Санамсаргүй юу? Тийм биш байхаа. Twinkies-тэй Kid ямар нэг юм нуугаад л байна да. Continental Wonder Bread-ийг өгтлөн сурталчилсан бөгөөд хүмүүс их дуртай байв. Улмаар хэрцэн талхыг Америкийн супермаркетуудын үндсэн бүтээгдэхүүн болгожээ. Адольф Гитлерийг гарч ирэх хүртэл бүх зүйл гайхалтай байлаа. Тэр бол хэрцэн талх болон маш олон хүмүүсийн хамгийн том дайсан байлаа. 1942 онд Америкийн нэгдсэн улс дэлхийн 2 дугаар дайнд оролцож эхлэхэд бензин, ирээдзин, элсэн чихэр зэрэг чухал бүтээгдэхүүнийг хязгаарлаж эхэлжээ. Дараа 1943 онд хөдөө аж ахуйн яамны сайд Клод Уокерд хэрцэн талхын зархыг хориглов. Хэрцэн талх хориглох нь яаж дайнд тусалсан юм бэ? Уокерд лав цаасл хэмнэ гэж бодсон байхаа. Учир нь хэрцэн талхыг шинэлэг байлгахын тулд цаасар ороод тэр мөн шин хэрчих машинд хэрэгтэй металл магадгүй талхны элсэн чихрийг хэмнэх гэж бодсон байхаа. Энэхүү де-факто хориг сайнаар дуусаагүй. Тайм сэтгүүлийн тухайн оны 2 дугаар сард бичснээр Америкийн гэрээ эзэгтэй нарт энэ бензин хязгаарлалтай адил төвөгтэй хэцүү байв. Нэг бүсгүй Нью-Йорк Таймст хэрцэн талах гэр бүлийн сэтгэл санаа эрүүл ухаандаж хэр чухал талаар бичжээ. Тэдний гомдлыг ихэнх хүмүүс ойлгож байсан байхаа. Энэ муухай зүйлийг өөрөө хэрч байна гэж төсөөлөд үзтээ. Шагийн 8-аг басахын тулд Нью-Йорк хотын дарга Пьеро Ле Горди хэрчиг машинтай талхны газрууд хэрцэн талх зарж болно гэж зарлав. Мэдээж хэрчиг машиныг талхаж шинэ машин худалдаа авах хэрэгэлсэн учраас тэдний бизнес хөөж байгаа хэрэг байв. Засгийн газар шийдвэрээ хэрчээгүй талхнаас хойш хамгийн муу зүйл байсан гэдгээ маш хурдан ойлгож 1 сар гаруй дараа хоригоо цуслав. За талхны найрлагыг химийн талаас нь авч үзвэл гурил бол зөвхөн нунтах биш химийн лаборатори л гэсэн. Түүний чухал хэсэг бол глютен буюу 2 төрлийн уурга болох глиадан, глютенин хоёр хоорондоо холбогдож уян тор маягийн бүтэц үүсгдэг. Энэ тор талхны сүлжээ бөгөөд хийм бөмбөлгүүдийг барьж талхыг сэвсгэр хөнгөн болгодог. Сардуул нь энергийн нөөц эсхийг шалуунд ховирч уур гаргаж зурмгийг хөвсөлгдөг. Ус нэмэхэд л химийн тоглолт эхэлнэ. Глютен усыг шингээж уян харимхай болгодог. Энэ бол гидратац буюу уургийн молекулууд сунжирч хоорондоо холбогдож зурмгийн сүлжээ бүрэлдэнэ. Усгүй бол талах чулуу шиг хатуу байх байсан. Давс зөвхөн амт оруулдаг биш. Эсэлтэн хурдыг зохицуулдаг. Хит хурдан хөөвэл талах хөндөй болно. Хит удаан бол нэгт давс хэсэг шиг тайвшруулж зурмгийн хүчийг нэмэгдүүлдэг. Мөн бактери өсөлтийг хязгаарлаж талахыг удаан шинээрэн байлгадаг. Эдгээр гурав нь энгийн орц хамтдаа ажиллаж амьд гэмээр бүтцийг үүсгэдэг. Талх эсэх янз бүрийн арга 9000 жилийн өмнө хэрэглэгдэж байсан ч гар аргаар өсгсөн хөрөнгөөр талх барих аргыг манай эртний өмнө 1000 он орчимд л сэтсэн гэж ерөнхийдөө хүлээн зөвшөөрдөг. Гэхдээ хэн анх хийснийг хэн ч мэдэхгүй. Зарим нь Месопотам, зарим нь Оромууд эсвэл Египчүүдэд гэж боддог бөгөөд нэгэн зэрэг энэ тэнд үүссэн гэж харж болно. Ямар ч байсан уламж талх эсэх арга нь өмнөх зурмгийн үлдэгдлийг ашиглаж шийдэг байв. Энэ элсэн чихэр устай холц бөгөөд Сордоугийн эхлэл болдог байжээ. Мөн Галилеод болон Иберичүүд бусад артмаас илүү хөнгөн талх үйлдвэрлэдэг байсан. Учир нь тэд зурмагта пиавны хөөсний дээд хэсгийг холж байжээ. Талх пиав хоёрыг удаан хугацаанд нэг найрлагатай гэж тэмдэглэсээр иржээ. Үр тариа, хөрөн, ус гэхдээ өөр харьцаатай. Зарим нь Египчүүд пиавыг хийхдээ эхлээд эсгсэн талх хийгээд дараа нь ус нэмж эсгэж хийсэн байж болно гэж таамагладаг. Пиав гэдэг бол таныг согтоодог шингэн талх шүү дээ. Талхыг амилуулдаг зүйл бол эсгэж хөрөнгө. Энэ бол нэг эст бичил организм бөгөөд нэг төрлийн мөөгөнцөр. Энэ үцгэн амьтан элсэн чихрийг идэж нүүрс хүчлийн хий CO2 гаргадаг. Энэ хий зуурсан урлын бүтцэд хоригдлогдож талхыг хөөлгөж сэвсгэр болгодог. Хөрөнгө үгүй бол талх хавтгай хатуул байх байсан. Элсэн чихэр буюу глюкоз задрахад спирт нүүрс хүчлийн хий үүснэ.
CO2 бөмбөлгүүд глютений торонд хоригдож талхыг хөөлөгдөг. Спирт нь шарах үед ууршиж амтыг баяжуулна. Талхны нөхс бүр нэг эсэг шөрөнгийн үлдээс улмөр. Тэр хий гаргаж амьсгалсан газраа мөнхөд үлдээдэг. Эсгэлт бол зөвхөн хийм биш, энэ бол талхны амьдрал. Цельсийн 180 хэм орчимд талх болж эхэлнэ. Сардуул усыг шингээж гелатин жиж буюу сардуулын ширхүүд хавдаж сөөлрөнө. Глютен халахад хатуурж талхны сүлжээ бэхжин, үр дүнд нь хатуу гадаргуу мөн дотроо зөөлөн бүтц. Маяарын урвал бол уурга нэмхэн элсэн чихэр халахад үүсдэг химийн урвал. Амин хүчилтээр сахар нэмэгдчихэж бор өнгөтэй болж меланоидын үүснэ. Үнэрт молекулууд буюу пурпурол, мелатон талхны гоё үнэрийг үүсгэдэг. Өнөө талх барих гэдэг гар ажиллагаагаар биш, шинжлэх ухаан цуврал нь лаборатори шиг тусгай орчинд хагас болон бүрэн автомат явагдах болсон. Температурыг нарийн тохируулж буюу Цельсийн 28 хэмээн эсгэлдэхэж 220 хэмээн Цельсид шарнаа. Чийг хяналт зуурамгийн чийг нь 60% байлгана. Автомат эсгэлт нь нүүрс зөрөгчийн хэмжээг секунд тутамд хяндаг. Үйлдвэрүүд хиймэл оюухан сенсор ашиглаж ямар ч талхыг жигд хурдан үйлдвэрлэдэг болж байна. Талх зөвхөн идэх зүйл биш, эрүүл мэндийн их үүсвэр. Бүхэл бүрийн гурал, витамин B, эрдэс, эслэг зэрэг хүний биед хэрэгтэй бүхэн байдаг. Эсгэлэн талх идснээр пробиотик болж гидсний ашигтай бактери тэмдгэржүүлнэ. Глюкемийн индекс бага, цусны сахарыг тогтвортой байлгах зэрэг сайн талуудтай. 2010-аас 2020 оны хооронд 10 жилийн хугацаанд Америкийн нэгдсэн улсад хамгийн алдартай талхны төрлүүд нь бүхэл бүрийн цагаан, Итали, Франц, эсгэлэн талх байв. Мөн бид бүгд бегл, багет, брош, чибайта, пита, пумперникл, хөгтөрийн талх болон бусад олон төрлийг дотоодын супермаркетаар зардаг биднэ. Гэхдээ алдартай байх нь хамгийн сайн гэсэн үг биш. Дэлхий дээр талхны төрөл зүйл бараг хязгааргүй хэ. Жишээлбэл та Афганистанд болооны хэмээх амттай автаа талх байдгийг мэдхүн. Энэ сонгон шинхэн ургамдаар амталцагдсан бөгөөд зуурамгын төмс, бууцаа, эсвэл сэвг, зарам зэрэг дүүргч давхарлан чигнэдэг. Сальвадорын пупуса бол шарсан эрдэн шишийн талх өгөөд ихэвчлэн гахаан бах, шош эсвэл бислэхээр дүүргэгдсэн байдаг. Энэ хавтгай талх нь Норвегийн Лейпцигийн адил. Гэхдээ Лейпциг төмстэй талх өгөөд ихэвчлэн цөцгийн тус шанцаа, элсэн чихэртэй амт иддэг. Үүний зэрэгцээ Навахо, шарсан талх нь тэдний үндэсний тэсвэр төвчээрийн бэлэг тэмдэг юм аа. Энэ цагаан гурал өөх тус элсэн чихрээр хийдэг. Аризоногоос албадан нүүлгэн шилжүүл дахин сууршуулсны дараа Навахо ард түмэн амьд үлдэхийн тулд засгийн газар өгсөн ижил нөөцөөр хийдэг. Австралийн Дампер талхыг зөвхөн ус гурал давсаар хийж болно. Гэхдээ орчин үеийн жорон цөцгийн тус сүү нэмэлт хэсэгч ордгоо. Энэ нь ширмэн тогоонд эсвэл бүр модон дээр шууд жигнэж болгоно. 2020 оны 3 сард Америкийн нэгдсэн улсад пандемикийн улмаас хөл хорой тогтоосоо. Явх газаргүй, хийх зүйлгүй олон Америкчууд шин хоббитой болцоос нь хамгийн алдартай талх хийх байв. Яагаад талх хийх вэ? Зарим нь хэмэрлүүд хэмнэлтэй байх мэдрэж өгдөг гэж үтсэн. За бусад хүнд тодорхойгүй үед сэтгэл хангалуун тайвшруулах үйл явц гэж үтсэн. Бас зарим нь зүгээр л хийх зүйл хэрэгтэй байсан гэжээ. Ямар ч шалтгаантай бай, талх хийх маш алдартай хобби болж гурлын үйлдвэрүүд эрэлтийг хангаж чадахгүй болж өв. Дараа нь эсгэгч хөрөнгө Ираж тоорын тасалбараас шуурулсан. Үр дүндэн хүн бүр эсгэлэн талх хийж эхэлсэн. Саяхны TikTok-ын чиг хандлагаас харахад талх хийх дахин өсөлттэй байна. Магадгүй хүмүүс хөл хорооны үеийг санагалдаж байгаа байхаа. Эсвэл энэ зүгээр л тааламжтай хобби. Эсвэл талх хийх нь хүний мөн чанарын үндсэн хэсэг байж болох юм. Монголчуудад хэдийнээс талхыг өдөр тутамдаа хэрэглэх болсон гэж та бодож байна. Бас энэ хүнсний бүтээгдэхүүн бидний өдөр тутамд хэр чухал зүйл байж таарах вэ? Та бүхэн сэтгэлдээ бичлэлтэйгээрээ шинжлэх ухааныг хэлбэржүүлсэн нийтлийг маань гэр бүлээрээ шимтэн үздэг. 7 хоног бүр сонид цангаа эрдэм мэдгээр услаж буй хүндэт үзэгчтэй маш их баярлалаа. Контентыг маань тасралтгүй тууштай хийхэд та бүхний сэтгэлдээ лайк, share, subscribe болгоно чухал шүү. Is there anything better than warm fresh bread? Yes, warm fresh bread with honey butter. Oh. That is so good. Oh, the crust is so crispy on this thing. Oh, I'm getting so full.
Энэхүү шинжлэх ухааныг хэлбэршүүлсэн нийтлүүдийг сайн дурын үндсэн дээр хүүхд залуусын шинжлэх ухааны боловсролыг дээшлүүлэх, нийтийн шинжлэх ухааны боловсролыг сайжруулах зориулж хийдэг тул та бүхэн энэ чиглэлд хамтдаа хувь нэмрээ оруулахыг хүсвэл доорх данс руу кофены мөнгө хийж болно шүү.